Юу зүгээр бодит амьдрал дээр яг бүх юм ингээд тодорхой бид нар ингээд нүдэндээ харчихад байна л да зүгээр яг энэ гаргачаа тайд одоо энэ өнөөдөр сайжруулсан гэдээ байгаа энэ хуулийн асуудал тий өмнөх одоо засаг захиргааны нэгжийн тухай хуулийн дээр энэ асуудлууд бүгд тодорхой байсан шүү дээ. Одоо аймаг сумын иргэдийн хурал засаг даргатайгаа жилийн эцээр одоо үр дүнгийн тооцдог. А дээрэс нь одоо засгийн газар засаг ерөнхий сайд аймгийн дарга нар шатныхаа одоо засаг дарга нарт үр дүнгийн гэрээ хийдэг. За ингээд орж ирсэн асуудлуудыг хилцэд хоёр талаас нь яг ингээд эцсийн байдлаар шийдвэрлээд тухайн засаг даргатай ингээд хариуцлага тооцоо явдаг юм боломж байсан баг. Одоо энэ чинь бүр ингээд ямар ч тодорхойгүй заалтаар оруулж ирчихэнгүү те зүгээр л ингээд шууд утгаараа одоо шатны одоо дарга нар ингээд бие биенийгээ ингээд дарамтласан байдалтай ийм босоо тогтолцоор ороод байна л да. Зүгээр ер нь одоо улс төрийн бодон хариуцлага гэж байна шүү дээ. Улс төрийн хариуцлага байна те.